Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Өнөөдөр математикийн хичээлээр өмнөх хичээлүүдээ баттадхан судлах болно. Бодлого номер 1. Тогооч 1 кг гурилаар 2 талах барьдаг бол нэг талханд хэдэн килограмм гурил орох вэ? Хүүхдүүдээ дэвтэр дээрээ бодоорой. Тавтраадыг багш нь 1 кг гурил. Тэгвэл 1 кг гурилаа 2 тэнцүү хэсэг хуваагаад нэгийг өнгөөр ялган будсан байна. Тэгвэл хүүхдүүдээ 2-ны 1 буюу 0.5 кг гурилаар гурил маань нэг талханд ордог байх нь шүү дээ. Бодлого номер 2. Дэвтэртээ 1 дециметр урттай хэрчим зураарай. Түүний 10.3 нь хэдэн сантиметр байгааг тэмдэглээрэй. Энэ хэмжээг дециметрээр илэрхийлж болох уу? Бодлого 2-оо дэвтэртээ бодоорой. Хүүхдүүд маань зурсан багш нь хэлцэн дээр 1 дециметр урттай хэрчим зурсан байна. Үүнийгээ 10-ны хүртэл тэмдэглэсэн. Үүний 10.3 нь тэгвэл хүүхдүүдэд хаана тэмдэглэж болох вэ? Өө зүйтэй. 10.3 дээр тэмдэглэгээ хийж өгнө. 1 дециметрийн 10.3 тэгвэл хүүхдүүдээ хэдэн сантиметр байна вэ? 3 сантиметр байна. Тэгвэл энэ хэмжээг дециметрээр 10.3 дециметр гэж тэмдэглэж болно. Бодлого номер 3. Урт нь 6 см. Өргөн нь түүнээс 3 дахин богино тэгш өнцөгт зураад түүний 3/2 хэсгийг нь будаарай. Будсан хэлцгийн талбай хэмжээг олоорой. 3 дугаар бодлогоо бүгдээрээ бодъё.
багш нь тэгш өнцгтөө зурсан. Нэгнүүд нь 1 см. Тэгвэл 6 см өргөн түүнээс 3 дахин богино гэсэн учраас 2 см-тэй тэгш өнцөгт зурсан. Үүнийхээ 3-ны 2 хэсгийг нь ногоон өнгөөр буутсан байна. Одоо бүгдээрээ буутсан хэсгийн талбайг олно хүүхдүүдээ. Тэгвэл талбай S тэнцүү 2-ыг үржихэн 4 тэнцүү 8 см квадрат байх нь шүү. Багштайгаа хамт тулгаад дэвтэр дээрх бодлогоо зөв бодсон уу, буруу бодсон уу гэдгээ шалгаарай хүүхдээ. Бодлого номер 4. Тууцыг хэдэн тэнцүү хэсэгт хуваасан бэ? Ямар хэсгийг нь буутсан бэ? Багш нь тууз өгсөн. Энэ туузынхаа айл ямар хэсгийг буутсан байна вэ? Үүнийгээ багш нь ингэж тэмдэглэсэн. Нэгдүгээр зураг маань 6-ны 1 хэсгийг буутсан байна. Хоёрдугаар зураг 6-ны 2 хэсэг, гуравдугаар зураг 6-ны 3 хэсэг. Энэ мэтчлэн 6-ны 6 хэсгийг багш нь буутсан байна. Үүнийг үгээр бичих юм бол нэг бүхлийг 6 тэнцүү хуваасны 1 хэсэг нь байна. Буутсан байна тийм ээ хүүхдүүдээ. Яг үүнтэй адилхан тэгвэл дараагийн 5 тоог яаж бичих вэ хүүхдүүдээ? Дэвтэртээ бичээд байгаарай. Нэг бүхлийг 6 тэнцүү хэсэг хуваасны 6 хэсгийг буутсан байна. Бодлого номер 5. Болор 120 хуудастай номны 5-ны 3 хэсгийг эхний өдөр үлдсэн хуудсыг 2 дахь өдөр уншив. 2 дахь өдөр хэдэн хуудас уншсан бэ? Өгүүлбэрээ маш сайн ойлгож уншаад дэвтэртээ хийгээрэй.
та нар маань дэвтэр дээр батсан ба. Багш нь тэгвэл үүнийг хоёр аргаар яаж батах вэ гэдгийг тайлбарлаж өгье. За 1-р арга. 5 тэнцүү хэсэг эрчмээ 6-ад үүнийгээ багш нь бүх намын хуудас буюу 120 хуудас. Үүний 5-ны 3 гэсэн учраас 5-ны 3-аар таслаад хэмжээд өглөө. Мэдэгдэхгүй байгаа. Мөн үлдсэн хуудас мэдэгдэхгүй байгаа. Тэгвэл 5-ны 3 хуудас нь хэд болох вэ? Бүх хуудасаа 5 хэсэгтээ хуваач. Үүнийхээ 5-ны 3 гэж байгаа учраас гарсан хариугаа 3-таа үржүүлчих. Тэгвэл хариу нь 72. Тэгвэл эхний өдөр 72 хуудас намыг уншсан байна. Хоёр дахь өдөр хэдэн хуудас нам уншсан бэ гэсэн байгаа шүү дээ, тийм ээ хүүхдүүд ээ? Тэгвэл үлдсэн хэсэг маань хэд вүлээ гэдгээ маш сайн анзаарах хэрэгтэй. 120 хуудасаас 72-ыг хасаад эхний өдөр уншсан намыг хасангууд 48 хуудас. За шалгаад үзье. 48-ыг хуваах нь 2. 48-ыг 2 хуваахаар 24. Үүнийгээ 5 дүржүүлэхээр 120 хуудас байх нь шүү дээ. Хариу 2 дахь өдөр 48 хуудас ном уншсан. За тэгвэл бүгдээрээ 2 дахь аргыг харцгаая. Уншсан нь 3 хэсэг, үлдсэн нь 2 хэсэг. Энэ хоёр нийт бүгд 120 хуудас. Тэгвэл 120 хуудасаа нэг бүхэлгээ авч үзчих. Нэг бүхлээс хасах нь 5-ны 3. Тэнцүү хэд гарах вэ хүүхдүүд ээ? Зүйтэй 5-ны 2 гарна. Нийт тэнцүү хэсгийн тоо нь 3 дээр нэмэх нь 2 буюу 5. Энэ маань 5 хэсгийг зааж байгаа. Нэг хэсэгт ноогдох хуудасны тоог гаргая бүгдээр. Тэгвэл нийт хуудасаа 5 хэсэгтэй хувааж. Тэгвэл 24 буюу нэг хэсэг маань 24 хуудас байх нь шүү дээ. Тэгвэл 2 дахь өдөр уншсан хуудсын тоог яаж гаргах вэ гэхээр 2-ыг 2 хэсэгтэй буюу 24 2 маань 2 хэсэг. Үнийгээ нэг хэсгийн тоо буюу 24-тэй үржүүлчих. Тэнцүү 48. Өнөөдрийн хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Гэрийн даалгаварт сургаж хуудас 98 518 520 522. За бүх хүүхдэд баярлалаа.